Хей, орон мэдхэн үзэгчтэй. Та бүхэн амралтын өдөр аяд хөтө өнгөрч өтгөлтэй байна. 25 дугаар сугдлаа хийсэн. Танаа тоногцуулдаг. Энэ удаагийн дугаараа инхүү өргөн барих бэлэн болж байгаа юм аа. За тэр улмаа хүн сар шинийн баяртай холбогдуулаад битүүний сайхан өдөр Монгол улсынхаа нийт Улаанбаатар хотын төв талбайд одоо инхүү ирээд байгаа юм. За өнөөдөр бол Монгол улсын ерөнхийлөгч маань төрийн зарим нэгэн одон медаль цол одоо хэрэгмээр одоо хүмүүсийг бол шаган зурамшуулж байгаа юм байна. За тэгвэл би бас эндээс бас өнөөдөр очихныг бол олъё гэж бодсон юм аа. Өөрөөр хэлэх юм бол Монгол улсын за алдарт ууяч юм их цолыг бас гардуулж байгаа юм байна. За тэгвэл тэдний нэгийг бол хүртэж байгаа. За нэг их хүн одоо хонож энэ удааг нэвтрүүлэхэд бэлдээ гэж бодсон юм аа. Тэгээд өнөөдөр бас яг битүүний өдөр маргааш шинийн нэгэн болгооч төр гадаагт дулаахан байна. Улмаан даач одоо дээлээ гэж амжсангүй. За ямар ч ус өнөөдөр зочинтой бол сайхан морины талаар, Монгол одоо ахуйн талаар, за битүүний одоо эсэний талаар бол сайхан одоо яриа хөөрөө өрнүүл болож бодож байгаа шүү дээ. Үзэгтэй хүмүүс таам тоогоороо нэвтрүүлэг үргэлжлэнэ. За сайн байна уу та? Сайн байна. Сайхан орж байна. Сайхан. За тод мандлаа ууяч баяр хүргэе. За мандлаа ууяч. За мандлаа ууяч тий. За. За гэр бүлийн чинь үү тий. Тий манай их гэр. За сайн байна. Сайн байна. За тэгээд таны шууд хүлээгээл бас ингээл нэлээд удлаа шүү. А за. Тэгээд дүүний хав зорилгоо танд хэлэх гэсэн 7 хоног нэг айл тандаг ажилтай. Тэгээд сар шинийн сайхан өмнөх битүүний өдөр нэг морь малтай холбоотой тий. Бас нэг хүний тоноод нэг сайхан яриа өрнүүлээ. Монгол ахтай танилцъя гэд зөриөд ирж байгаа. Боломж хэрэг байгаа юм бол. Залч одоо сар шинэ болж байхад битүү дайл тонд юм. Зүгээр үү? Гөө одоо яг хэвээр бид зориулд ирчих юм чинь та юу гэж бодчих вэ? Энэ танаа нэвтрүүлэг яг хөдөлж сонирхтой хүний хувьд яг болохгүй ч яг хөтэй та Монгол яг хөө. Одоо танаа хүн хоны гэж хад үгүй хануулахгүй гэж хэлж болохгүй л гээд тий. Тэгээд Монгол яс ямар байдг вэ? Тийм л байдг юм чи тий. Адилхан жирийн нэг айл байгаа да тэгээд яг болно болно яг тий. Одоо тэгээд хүмүүс ингээд бас ирээд ингээд баяр хүргээд тий. Бас их үйл ажиллагаа олж авчихсан. Эндээс одоо гараад ачих гэж байгаа. Одоо ажил руугаар очино. За ана тий. Одоо манайхын ойрхон ишээ вакцин дээдийн сонор хулаазаа гээд энэ ойрхон. Тэгээд энэ дээр очиж бас нэг ажлынхан маань хүлээгээд байж байгаа. Тэд нар тагаар баярч гар урчих гал тэгээд харин да. За хамт явж байгаа нэг гэрэн зүг явал яад юм бол. За яв яв яв. Тий тагаа яв. Цуг явах уу. За одоо үстэй ямар ч гэсэн манай зочин болж байгаа. А манлаа гэж болсон. Бут очрын их болдох юм бол гэр бүлийн хамтар нэг зөвшөөрлөө. Тэгээ гэр хаах нүлээ. Гэр зайсанд. За за. Тэгээ ямар ч зүйл хотын урагшаагаал явууд нэвтрүүл өргөжлүүлэх юм байна тэгээд. Танд баярлалаа. За баярлалаа. За. За тэгээ ямар ч үсэн их бол ах хөтөр талбайгаас хөдлөөд за нэг ажлын байр дээр нэг бас нэг хамт олон хүлээж байгаа гэсэн тий. Тий байна. Одоо бас ажлаараа нгороод тэр хэд мэнэ баяр хүргэх хүлээгээд багш. Тэрийг бүр нь хальт орчиход. Тэгэл мөн ахмаа яа тоо. За тэгээ одоо ингэрийн баруун тал дээр дүүгэлцэж байгаа энэ сайхан зүйл бол одоо Монгол улсын манлаа гэж хэдэг цол юм тийм ээ. Тэмдэг маань ингэ явж байна. За хин гард болоо. Элдүүдэрч хин кило шөөр гард туллаа. За. Тач тоор хоёр тоо орчихов. Хоёр тоо орж байна. Цол авч болов тий. Гэтэ би ч бас азтай 28 бас шагнал авсан нэгийг нь бас ингээд бас ингээд нэг хойд тож гад ингээд салж очиж байгаа. Тэгэ зүүхөө. Яа сарын нодыг сонгоно бол үлдээ. Гэхдээ би бас гараал хараад байлаа. Тэгэл яг ингээд очиход нэг хүнээр очих гэхээр л ингээд гэр бүлгэн лаваа явчихдаг. Тэгээ би харж байна. За за энэ нэг солонгосон дээлт ахтаал нэг оолцсон та гэлээ. Тийш тэгээ бас жоо хоцорч гарсан юм лээ тий. Бара хамгийн сүүд очоо. Хамгийн сүүд талбай дээр үлдлээ л тий. Тэгээд өртөж байгаагүй юу. Гэхдээ над бараг тэгш мэдлээ. Тэгээ би за за энэ сүүлийн төмийн ачаа хүнд тий. Нэг сайхан нэг уулзаад хэрэг зэрэг танилцуулаад явъя гэх юм. Чамаа шиг хараал энэ одоо танилцаарай болох та тий. Шууд за энэ хэрэг биштэй юм шүү дээ. Би харлаа л даа тий. Тэгээд их болтах юу? Энэ гоё л их сайхан харагч байна. Им саарал дүмш мөртлөө ингээд солонгороо малгай толгойч гэсэн их тийм гоё туламжлаа аваад үлдсэн. Хизээ ингээд хийчихвэ. Энэ нэг тийм аа энэ малгай толгой бол өөрөө ч хэрэгтэй шүү дээ. Аа за. Ямар цол авч байгаа юм яа чи.
амтарчих бол мэдээж энэ дээр ямар нэг тоо байдгүй. Мандаа бол өөрөөр хэлбэл мандаа тоотой. Тод мандаа болохоор 3 тоотой болоод ирж байгаа. Оо, бас очиж амсан та. Яг цагаан сарын өмнө угаасаа нөгөө 2 шатны хурлаар ороод цол авах нь бол тодорхой болчихсон. Тэгээд өөрсдөө малгайгаа хийлгээд ингээд очитэр. Тэгэхээр яг уу ороод тэмдэг аа өөрөөр хэлчихсэн. Ийм бол үнэлттэй. Энэ бол үнэлтийн хадаа байгаа хэвээр үстэйгээ тэтгэлийг нэг хуваах хэрэгтэй гэсэн байсан. Би бол өөрөө бас нэг өөр үг суулгаад тэтгэл хийсэн. Эхний хаас хийсэн тэтгэлийг бас тэр бол яарс юм үзчихлээ. Тэтгэлийн үсэн үг эхнэрийг баярлж байна. Би оолд ногоон тэтгэл хийсэн гад талсан ба. Тэгээ цаанаасаа ингэж малгай энэ ингэ таарад сайхан байна. Хөнгөн солонгоо таарчлаа. Гоё. Тааруулыг тааруулаа. Тэгээ аливаа юм шиг чирж юмсан таалаа. Тэгээ сайхан өдрийн цол авч байгаа үед танаа нэвтрүүлэх гэсэн гэж хандж байгаа бас бэлгшээч. Оо сайхан сайхан тий. Тий. Бичэн жил гарах гэж байдаг. Тийм ээ. Тэгээд энэ айл тохныгэд хүн ингэж ирж яхад хүнээс илүү ирдэг гэж байна. Хүн шиг тийм том ол зорж ирэх юм байгаа гэж тий. За за. Аль аль талаа сайхан олонлоо явахын тий. Тийм ээ. За байтлаа. Одоо тэгвэл хоёлаа ингэж орох энэ тийм ээ. Ажиллаар нь. Тэгнэ. Тэгэлээ. Одоо манай ажил орхоо. Одоо ингэж энэ төвөд юмч тэр харагдаж шүү дээ. Санаа болоо заа гэх. Шөө зөв ингэж гүшин дээр тийм зүүн талд байдаг. Яг бол дохоо. Энэ одоо ажил өрөө. Тий. Одоо миний өөрийн суудаг өрөө. Энд дээр ингээд ажил хэрэг явуулна. За хүн хартаа бол цолвол нажиг өрөөнд уулсчихдаг. За яг нэг уяач хүнэд орж ирсэн гэсэн шиг тий. Зураг хөрөг одоо тэр баримт шаврууд нь бүгд л нэг тийм бэлгэдэлтэй. За энд байгаа энэ баримт одоо зураг хөргүүд бүгд л одоо хүн өгсөн бэлгэлсэн дандаа л дор урны утга учир агуулсан хэн нэгний биелгэсэлт л байгаа да. За орж ирсэн чинь тэр зургийг нүдэн туслалтай таны ажлын ширээний ард байгаа. Аа. За тэр одоо нутаг усч байх шиг байна. Наанаас таныг нэг хийдэг ажил дээр холбогдоод байна да. Тий, энэ зургийг тайлбар өгөөд тэ. Манай Завхан аймгийн тав хүн мэдэх болоо нөгөө Болорт сум сумд одоо амх үзүүж исэн манай Цэнд өвш гэж яруу нар байдаг шүү дээ. Тэр залуу орж ирчээд таныг нэг маш гоё зурцсан байна. Нэг хүн байна. За. Тэгээд энэ тэр хүүхэд бол одоо энэ хэдэн онд авлаа яа чинь 2014 онд авсан уу 13 онд авсан уу. Тэгээд таныг ингээд зурцсан байна 2 мөртөө чинь. Маш гоё зурсан байна. Энэ хүүхэд тухайн жилдээ бол улсын одоо уран зургийн уралдаанд төрс одоо уран зургийн уралдаанд төрүүлж ирсэн юм хүүхдээ. Хөөхцөө. Тийм, тэгээ таныг ингээд зурчихсан байна. Та үзэхүү гэж байна. Би явж байгаад харлаа. За. Тэгээд энэ хүүхдийг үзэхээр бол би нэг манаа нэг ахыг зурцсан байна даа гэд. Тэгээ би хэлий. Одоо хэрвээ таныг энэ үнтэй холбож өгье гэд. Тэгээд орж исэн зураг. За, зураг юм байж гоо. Энэ юу ногоон туг болоо юу? За, энэ туг бол одоо манаа Сонор Трейд гэж нэг компани байдаг. Одоо би уул уурхан салбарт ажиллаад бас нэлээ олон жил болж байна. Одоо өнөөдөртөө бол 18 жил энэ салбарт ажиллаж байна. Бас ууган компаниудын нэг. За. Тэгээ бас Сонор Трейд гэж компани юм тог байж байгаа.
алтын шарангөр ингээд алтын уурхатай хэд хэдэн уурхай байдаг учраас энийгэ билэгдэж чинь ногоон байгаль дэлхийгээсээ бид энэ хэсгийг хүрдэж байгаа учраас ногоон өнгийг сонгоод бидний тугны мань өнгө юм байдаг юм аа. За өнөөдөр нэгэд одоо танаа нэвтрүүлэг энэ уяач хүнийг зорж ирж байгаа юм чинь тэгээд одоо арга байхгүй энэ бол уяачи офис уяачийн одоо ажлын өрөө. Тэгэхээр миний одоо хамгийн хайртай үлэг дүүгүр саарал маань энэ байж. За энэ ч хэдэн жил өмнө вэ? Монгол төмөн одоо миний дүүгүр саарлыг морь сонирхдаг хүмүүс бол мэднэ. Тэгээд энэ төрийн төвийн эхийг 2007 онд төрийн наадамд их морин төрүүлээд яг орж ирж байгаа бичлэг. Тэгээ энэ нэг манай энэ талын хүлэгч гал гэж одоо манай гал уяа байдаг. Тэгээ энэ талын хүлэгч галын талаар бол мөр сонирхж байгаа хүмүүс бүгд мэдж байгаа. Хамгийн түрүү одоо нийгмийн харилцаа ухамсарлаж одоо энэ галын зохион байгуулалтанд одоо орчин үеийн галуудыг араасаа жишээ болгох дагуулсан ийм гал байдаг талын хүлэгч гэдэг. Тэгээ миний югзэр хэр морины зург байж байна. Өвлийн уралдаан. Энэ өвлийн уралдаан. За югзэр хэрийгээ би аваад авсан жилээ бол өнжин гарууд зургалуулж ирсэн. Саарл морийнхоо одоо төрүүлэхэд саарл морийнхоо нутагт нь одоо бид нар манай гал талын хүлэгчийн хүндэтгэл үзүүлэхээр очиод тэгээ тухайн жил төрүүлсэн их морийг бий бодолж авч ирсэн. Тэгээ тэр морь маань одоо намайг их алдартай болгосон нэг үдр хэрэгтэй юм үлэг байна. Морины одоо том бол сонрын их болдгоч энэ хоёр их морийг л таньд юм да. Тэнд нэг түүхэн үнийл баримл харагдаад байна л да. Та нэг тайлбарлал л да. Ардын засгийн дөрөв дэх их авраг Цэргийн хэмээх шагж гэж одоо их авраг байдаг. Тэгээ энэ аврагынхаа өшөөг бид одоо Завхан аймаг байгуулагдсны 90 жилийн ойгоороо одоо цэнгэлд том цэнгэлд хөрөөлмөрсөн байгаа. Завхан аймгийн Улиастайн төвд энэ Улиастайн төвд барьсан цэнгэлд хөрөөлнгийнхаа үүдэнд одоо яг энэ эсгий загвараар энэ өшөөг босгосон. Тэгээд энэ өшөөг босгоход одоо тухайн үед хувь нэмэр болсон хүмүүст энэ өшөөний загварыг гэж аймаг орн утгаас билэг болгон өгсөн ийм өшөө байж байгаа. Манай шүтлэгт очирваа хайрхан байж тийм. Яг Бадар хөмдөг нуураас бол ингэ шаргаж идэг юм байна. Сайхан тийм. Гэхдээ нэ одоо анхны өөрийн худалдаж авсан очирвааны зурагдаа. Тэгээд би энийг хайдаггүй. Тэгээд яг энэ Бадар хөмдөгт очиж үзээгүй байсан цаг үйл дээ. Тэгээд энэ ямар сүрлэг юм бэ гэж энийг худалдаж авчихсан. Тэгээд баян хатгалж явдаг зураг мөн аа. За энэ хосуур байна. Энэ хосуур бол 2009 онд одоо Завхан аймагт болсон тэлэмний их хөндлөлт болсон очирвааны их хурд 2009 гэсэн энэ баруун бүсийн уралдаан. За энэ уралдааны одоо гол ивэнт хэлгч нартай ингээд бид ийм улаан модоор дээрээс нь мөнгө тоногтой ийм хосуурыг хийж дуусгасан юм байна. Тэгээ энийг зохион байгуулагч ивэнт хэлгч одоо хүмүүсийн нэг нь одоо бий байсан. Тэгээ тэр утгаараа ингээд надад бас энэ хосуур ирсэн. Дурсгалтай. Тийм дурсгалын ийм сувнэр л да. За тэгээ нэг бол таха би нэг савууг юм асуучих. За би сая таны дээр ширээ нацчихсан тэр цаана бурхан тал харагдаад байгаа байхгүй. За хамаагүй орч болдгоо яа. Би л өөрөө ордгий. Гэхдээ яг одоо сонирхмаар байгаа байвал одоо орол болохгүй байх уу? Нэг хүн орж болд өөрөө гэж явах уу? Өнөөдөр чи гоё өдөр шүү дээ. Битүүн өдөр дээр нас та манлаа яж болцсон. Тий, сайхан билэгдэл. Тэгээд репортаа дүүнэр бас намайг ингээд бас сонирхоод ирж яхад оруул яа оруул яа. Өөрөө онгорхоо хож байгаа чи хаалчих уу? Тэгээд хаалган жоохон суучих хаалч. Бол энэ өрөөнд одоо би ордог юм байна. Манай дүү орж тахил тавьдаг юм байна. Тэгээд ийм өрөө байна. Өнөөдөр битүүний өдөр. За. Та ч мөр идэш хүчээ тавьсан байж тээ. Тий, гутал бутлаал тайлж ордог юм. Гэхдээ яхав. Тайлчих уу? Оруулах чи. За, оруулах юм. За. Тий, яхав. Энийг зөвлөж. Тэр нь айлд хонсоор байгаад бол хаа их гэсэн бас. Энэ өнөөдөр бас Монгол төмний үндэсний баяр цэнгэл одоо ганц уламжлаа хадгалж ирсэн цагаан сарын өдөр. Болоход одоо нэг хоног дутуу байна. Битүүн гэж одоо бидний нэрлэж яснаар энэ битүүний өдөр. За тэгээд манай бас ажилчтай байна, ар гэртэй ажилтай учраас манай дүү бол одоо энэ хүнийг бэлдээд ингэ тавьчихсан байна. Уул нь бол би өөрөө эдээгээ застдаг юм байна. Орхон нахлынхаа эдээг өөрөө застдаг. Тэгээд сая бас одоогийн энэ өнөөдөр их ажил давхцсан учраас битүүний өдөр ингэ бэлдээд тавьчихсан байна. За надад зориулаад энэ сул бол үлдээсэн байна. Одоо яг нь сул өрөөний сулаа өргөч шүү. Би одоо эндээс ингээд хагартай харахтаа сулаа өргөөд харина. Тэгээ ер нь бол миний баг нас, миний орчин өөрөө Монгол ах байсан учраас
энэ уламжлалаа бол ер нь хизээнээс тавьдаггүй. За зарим хүмүүс бас нэг жоохон залуу хүн гэдэг. Заавал цагаан сарыг хийх ёсгүй, залхмаар баяр, зүү баяр гэдэг ингэж байдаг шүү дээ. Миний хувьд хэцүү санагддаггүй. Энэ бол ерөөсөө л их хэвээр ажиллая л нэг. Ер нь Монгол хүн бол төрсөн юм бол би бол монголоор байх хэвээр. Олон 10 одоо соёл иргэншил дотор би өөрөө явж л байсан. Гадаа дотоодод одоо сургуульд өгсөн. Тэгшлээгээд би Монгол алдахгүй, монголоор байх хэвээр. Наав ээжийнхээ уламжлал бидний өсөх наснаас мэл одоо ингэж цагаан сар гэдэг ямар сайхан цагаан баяр гэдгийг ойлгуулж ингэж хөнгөж өгсөн байхгүй юу? Тэгэхээр тийм болохоор энэ баяраа бол би дээдлж яддаг. Тэсвэр үйдсэн хүүхдүүд энэ ташнаас хөндөй өссөн. Гэсэн хэдэж гисэн цаагаараа нэг хүнд нэг тийм нэг өөрт нэг тийм юм байгаад байдаг юм шиг байна. Хатагтаад. Би бол өөрөө бас их тийм шашинд жоохон дурлалтай үнэлтэй. Яг нэг нэг их айхтар гэдэг одоо ихтэй ягаад хасайлтэй ер нь шашин тэр нь жоон дуртай. Артай, нартай. Шилэн тийм ээ. Ер нь зөв юу хүн. Зөв юу юу бол одоо бид бас өрсдийн гэсэн одоо энэ шашнаад хэдэлж өрсдийн гэсэн шүтэнтэй өрсдийн гэсэн бас дотроо бодож явдаг зүйлтэй байх хэвээр. Тэр утгаараа их сайн багш нартай сайн хүмүүстэй холбогдож явдаг. Тэгээ миний одоо багш нарын маань нэг л одоо ингээд энэ шүтэнүүдийг хайлаа. Би одоо энэ тал шүтээд ингээд явж идэв. Ажил үсийнхаа завсраар орж ирээд энэнтэй ганцаараа ингээд суугаад сайхан хацдаг таринд тоолоо сууж яхад сэтгэл хөдлөлт сайхан байдаг. За за одоо үлээ тэгээд гэрийн зүг явах гэж байна уу? Одоо ингээд харих уу? За тийг тийм ээ. Нар ч өөр нь одоо бохоорч байгаа шүү дээ. Тийм нар буула. Тэгээд би нэг жоохон зур бас нэг жоохон ажлууд байна. Тэгээд хэдүүлээ таир нуудыг энэ төлөөгээд одоо чилэхгүй бол жоохон хүлээгээд байж байгаа. Битөр энэ хавэрж байгаа хэсэж явж лээ л дээ. Таир бас энэ хавэр ажлуу байламжулж байгаа. Би бас одоо уяачдын холбоон дээр бас хүрээ төрөж гээд байна. Тэр лүү одоо таир бас тагаж яваад явах уу тийм ээ. За дуусгаар нь уулзаад тийм ээ. Тийм тэгээд энэ дээр нэг очичих одоо би тэгээд эргээд хүрээ төрөх үү. За тэгээд эндээсээ уулзалтаад хэдүүлээ манаруу явъя. За тэгээд тийх үү. За. За тэгээд эх хүн хэлсэнтэй имейл бол морь хараасан да тийм ээ их бол тахтай хэлсэнтэй үрээд байлаа гэрийн зүг ингээд явж байна. За тэгээд ууштай арах юм зү юу болж өндөрлөө. За бас манай нийслэлийн уячтын холбоо бас шилдэг уячтын холбоо бас ээжил. Тэгээд бас энэ дээр бич бас нийслэлийн уячтын холбооны төлөөлөгч. Бас уячтын холбооныхоо байрны дээр бас нэг цуглацгаагаад тэгээд инжилийнхаа бас алдартгууд та нэг баяр өргөж цогцсэд өдөр бас бид хэд бас нэлээд удсан учраас хүмүүс тарчсан байна. Тэгээд яг зөвлөлд нь очиод хүмүүс холмайстаар нэг тав уусж баяр өгчээ тэгэл хэлээ тий. Тав бол хуучин нийгэмд бол одоо өсөж боловсрал эзэмсэн хүмүүсийн нэгтэй. Яг 90 онд гарчл гарсан. Гэтэ зүгээр яг тийм баг байх үед бол энэ сар шинийн баярыг бол тийм яг тэр өргөн дэлгэр тэмдэглэдэг. Малчны баяр энэ төргээл нэг сэтэр зүгөө яваад идэв гэсэн. Зүгээр яг бас нэг хотын ч юм уу бас хөдөөж бас нэг баг зэрэг ясалтгал байсан баг. За тэр үеийн сар шинийн баярыг нэг дурсвал. За би бол ерөөсөө яг л нэг социализм үеийн сүлийг үзсэн. Одоо шивэж 88 онд ард төгссөн шүү дээ. Оо яг тэр шуурнаа цаа. Яг өдөнө цахаан амьтаа илүү чирэн хүмүүс сарамжтай сургалт өгсөн баг. Бидний хүүхэд насны шинэ жил одоо энэ цагаан сар гэдэг бол мартагдхын аргагүй амгийн хөсчүүлээд баяр өдөөний хүүхдэд бат. Унтахгүй шүү дээ. Ер нь тэгэл нойргүй хонд бол ганцаараа. Тэгээд одоо бас айл гисч одоо тэр цагаан сарын гişиг суулгуулна гэдэг чинь одоо хөвгтийн бол жил төсөн хүлээдэг ганц юм шүү дээ. За тэгээд ойлоо юу юуг гэрийн гадаагаар ирэх шиг боллоо. Өнөөдөр чинь битүүн өдр гэсэн бас замын хөдлөн гайгүй нөгөө.
энэ хүмүүс бүхэн үзэл суудсан байгаа л үүтэй тийм ээ. Халтар зэрэг гарч ирсэн үү шиг тийм. Ямар ч төгжөл алга яваад ирлээ шүү. Сайхан яваад орж ирлээ. Тэглээ. За, юу айлгарт орно гэснээс за өдөр би танаа гэр бүлтэй танилцсан. Хэд хүүхдтэй вэ? Манайх 3 хүүхдтэй. Одоо бага мөн. Одоо 2 нь байна. Зээ, сайхан тэгээд. Бага маань одоо бас гадаад сурдаг юм, урд сурдаг юм байна. Тэ Шанхай хажууд Оксфорд интернэшнл коллеж гэдэг дунд сургууль нэгдсэн шинэ. Тэнд сурж байгаа, өнгөрсөн жил явсан баг. За. Одоо амралтаар ирчихсэн. Манай охин энд сурдаг болохоор энд битээлтэй байж байгаа. Том нь болохоор одоо бас гадаад Англид байна. За, орцох уу? Орё, орё. За. Сайхан битүүлж гинөө. За сайхан битүүлж гинэ. Одоо бүр гэртээ бүр танаа битүүлж гинэ. За ингээл ястаа байж тээ. Одоо тэг бичэн жилийн битүүнийг сар шинийг манад өнгөрөх л ба. Байсан байна та тийм ээ. Аа сайхан сайхан. Өнөөдөр ч сайхан дулаа хөтрөө шүү дээ. Тийм ээ. Хаврын сар гарч чагаа мэддэж байгаа юм шиг. Аа баярлалаа. За өнөө өглөө хөдөө явж байгаад орж ирв. Тэгээ өглөө хөдөө явж байгаа өнөөдөр явж байгаад орж ирлээ. Тэгээд тэр нөр шагнал авч байгаа мөсийг хараад л өлөөс. Энэ жил юу барагдах шинж гоо шүү. Тэгээд ганц нэг хүндрүү ортын нөхсөн чил ахтуус нөгөө нэг холбооныг шавж аваад баг өргөж аваалаа. Явдаг. Гэсэн чинь нэг хамгийн зүйл таа гарч ирсэн шүү. Ийх удаан хүнд чинь зург өргө ахвалаа. Тэр нь л ирээчээ гэдэг юм шиг. Тэгээд очил цахаа. Хамгийн юм болоод ингээд явчлаа. Энэ хөөрг Энэ манай аав өрөг. Энэ манай аав бас эрдэнэ харахандаа бас нэлээ гайгүй хөргөд ордог өрөг байгаа. Өрх юм. Энэ одоо аав манай одоо 3 удаа гээсэн. Гурууланд нь одоо манай нутгийн барайл ирдэг. Байжаагийн хөрөг байна. Год гом дэвтчихин гээл. Оо, бүр одоо тэгэл одоод өгч. Сайхан сар болоод өгч. Өтөч нь тийм сайхан сэтгэлтэй шүү дээ. 3 дахь гээхт нь Манай нохой зугаад орсон. Тийм сарын төвхтэй. Хөө нөө. За тийм. Тий. Хөргөд айлантай зугаад орсон. Тэгээ тэр нохойг одоо төсөл хэл яасан баг та тий. Бэлгшээш суулсан баг тий. Тэгээ тийм л төвхтэй юм байгаа. Тэр энэ алга болд тол хөргө биш байгаа юм. Нэг нас бол алга болохгүй юм уу? Тий. За эцэгээс олоолаа гэж би сонсч байсан. Яг одоо тийм юм утгагүй ямарч байсан. Төрөн төр нөгөө нэг компани төр нэг аргамж болоо тайлбар нүглэж хүлээж авч яах. 2-3 л харагдсан шүү. Адилхан байна уу? Дүстэй л байна. 2-3 хүмүүс үү? Би бүр өөрөө очиад асууж байгаа. За. Наа ахч нь өгдөг чинь тийм гэж шүү. Тэ. Би ч одоо ер нь бол айлын 3 дахь хүүхэд. Манай ахч одоо өнөр өтгөөсөн дөө. Аа, ер нь багтаа би чинь 5 настай ээжээсээ бас өмчин үлдэж. За, ээжээсээ 5 уула. За, дараа нь бас аав маань 1 жилтэй болж бас дараагийн ээжээсээ бид 5 уула. За. Ингээд 10 уула гэсэн. Их сайх өнөр өтгөөссөн. Маш их одоо хэрэг болж байгаа. Ер нь бидний одоо энэ амьдрал өнгөтэй өдтэй явахд энэ олон хүний хүчээр энэ их ажлыг нугалж байна да. Миний одоо нэг компани уул уурхан компани шүү дээ. Тэгэл хөдөө орон нутгад бүгд ажиллаж амьдарч ирсэн бүгдийн дээрээ тэнд ажиллаад л одоо бол бүгдөө бие даагаад нэг компани толгоолоод явж байна да. Ерөнхийдөө би бол жирэлэгдсэн. Одоо сүүлийн 5-6 жил бол зөвлөхийн үүрэг гол юм дээр нь ажиллаж хаал явж байна те. За ингээд нэг бол дах өрөө гэрт нь орж ирээд хоолцоо явуулаад тийм ээ. За мэдээж энэ айлгт ирсэн юм шиг танилцуулах үүрэгтэй л те. Юу талаа танаа тооны ирлээ. За тэгээд тэнд сая цаагаас суучсан би энэ ханруу бас ингээл нэг хараад байла. Энэ сайхан зураг байна бас нэг 2-1 за хитэн жил юм нэг шилхэнд. За энэ яг нэг бараан болохлоор их эртний зураг шагдаад байна. Тийм нэг жоохон дээ. Тийм яг мэрэгчтэй зурагч авсан. Нилээ сайн зурагч авсан. Америкт тохсон.
Энэ 11 оны зүг болоо та. За мэдээж ингээд сайхан хурдан үлээ сонсдог юм. Хоёр талд бол яг нэр хуудас хоёр хүлгээ авчихсан байх тийм үү? Тийм байна. Энэ хоёр морины зураг бол бас л нөгөө өрөө чинь нэг асуусан даа нэг зураг. Тийм таны миний ард байсан. Тийм. Тэр зурагтай холбоотой. Тэр зургийг сурсан хөөхд зурга одоо бас авлаа гэж надад билгийн дот хоёр морь чинь би нэг бас нэг гоё нэг голограф маягаар одоо энийг зурж надад билгэсэн. Тэгээ өөрийнхөө тамгыг дараад хин зурж ин тээ. Энэ бол шинэ нэг ингээд өвлөсөн байгааз. Зүгээр л энэ харандагаар л ингээд тээ. Энэ бол биерэл зурцсан зүгээр юм. Татлаа чухал зурцсан байгаа шүү дээ. Тэгээ нөгөө төнд тэнд байна тийм ээ. Тий энэ болохоор юмзэр хэр. Энэ болохоор дүүгүр саарл. Тий дүүгүр юмзэр гэдээ монголч хөвцсөн шүү дээ. Тий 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 тий. За тийм байна. Энд тэгэж юу их бол тагц зочны өрөө гэж үүж байна. Тэгээ энэ хэсэг бид яг хамраад гаднаас орж ирсэн зочд эндээ сууж телевиз харах. Тэгээл ерөнхийдөө ширээн суугаас босд үед энэ телевиз хараад хамраад байж идэх хэсэгтэй байна. Танах хэд өрөө юм? Манай өрөө юу? Ер нь энэ дайрч хэд өрөө? За дээтэл чи одоо таван өрөө гэж байгаа. За энэ дундлынхаа хоолтой бол 6 очиж байж байгаа тий. Доотлолд бол ерөнхийдөө 2 3 4 өрөө байна да. Ингээл энэ хэсэг хинтлээ хэсгүүдээр ингээл хана байхгүй заглаа болохоор нэг гээд ойлгосон ч болно. За энд бол танаа энд бол мэдээж гал тоо тийм ээ. Орон зайл гэж ойлгоно тий. Тий. Утхгүй тэгээд санаа өнтэйс юм ярина. За тэгээд яас. Танаас асуу зүрхлэхгүй юм асууж байгаа. Орон зай дээр нэрж байгаа л яриа л да тий. За тэгээд юу хөө энэ орч үйл энэ хатдаг тийм нэг хоёр буурагийн зураг байна. Асын хоёроос хойлоос дуусан зүүн зураг баг. Манай аавын ширийн зураг. За. Тий. Хэч минутыг сайхан тухайн үеийг сайхан хүн байсан гэж ярьдаг юм аа. Надад 5 настай байхад өнгөрсөн. Нэг сайхан тийм цагаан сарайтай, ер нь нэг сайхан үзэсгэлэнтэй хүн байсан гэж нутгийн одоо үеийнхэн ч ярьдаг юм. Тэгээд нутгийн усаараач гэсэн ярьдаг. Аав маань бол одоо нэгдлийн 3 гоон жолооч нэг байсан. Тий. Тэр нь биднийг бол ямар дутаагаагүй. За одоо энэ сайхан зөв төлөвшөж одоо сайн сайхан яваг юм байна. Хамгийн суурийг наад нь тавьсан да. 10 хүүхдээ бас хүн шиг юм болгосон. Тий, ер нь одоо хүүхдүүдээ сайхан эрхлүүлэх үедээ эрхлүүлж тийм ээ. За ер нь заган зодно гэж байхгүй дээ. Ер нь их дураар нь байлгана. Хэрэгчлээтэй байлгана. Тэгээ биеийн даалгаж их сургасан та биднийг. Харны улхаас мэл одоо биеийн даалгаал машин дэргийг унах одоо тэгэл бусад одоо юу л байдгийг юу хийх сонирхол байна хүүхдүүд тийм ээ. Гол нь амжиргаатай байх тийм. Тэрийг нөөрт нь одоо биеийн даалгаал одоо гүснэр нь л байдаг тийм юм байсан. Ингээл энэ бүх зэрэг хооронд бол маш олон ингээл зургууд ингээл тойроолоо зүгээр тавьчихсан. Одоо таа гоо. Энд бас зэрэг байна. Тэр зэрэг таа тийм. Энэ миний өнөөдөр чи манлаа байж авлаа тийм. Наа чи миний алдарт уяач авсан өдөр. За. Энэ сотон цог гэдэг одоо манай захны тод манлаа уяач бас нэг юм. Сайхан алдарт уяач. Тэр хүнтэй зүг тамхилаа сууж яхад авсан зэрэг байна. За. Өгсөр хэрийг одоо яг төрийн наадамд амуу үзүүлдэг жилийн зураг байна. Сайхан тийм. Тий, энэ газраас хөөрсөн барьсан зайтай бооз. Гэрте хатуу тий. Ийм өндөр хөөрч гаргаж шít. За манай том хүүгийн зураг. Одоо энэ том залуу болсон хөө. Одоо том залуу тий. Тэгээ ерөнхийдөө бол энэ дээгүүр дугуурыг хурц зурган харагдах уу. Тий. Би ингэж одоо наад чинь бол Америкт өгч очиод яг тэр нөгөө чиний асуусан сая тэр зургийг авах үед авахсан зураг байна. Тэ мэ. За тэнд бол нэг гэр бүлийн нэг бас нэг бас л 1 жилийн зураг байна да. Манай гур одоо ийм жоохон байсан баа. Одоо тэгээ тагис харахгүй том юм болч тий. Манай хүү бол одоо бүр өндөр нарийн дурхаа болсон шүү тий. Ийм үдөө. Байсан болов. За энэ зургийг би нэг юм хэлээ. За өнтгөл дээр нь энэ орчин үеийн цаг хугацаагаар ийм аягүй хурдан одоо хийгдэж байна тий. Энэ өнөөдөр өдрийн зураг одоо үйл явдал шүү тий. Тий тий. Одоо ингэж яаж ингэж тавьчихаа. Тий одоо яг 9 өдөртэй цагаан төгний өмнө шагналаа аваад ерөөхдөд ихтэй ахуулсан зургийг тэр дорнд хийгээл одоо хүн өгччихвэ шүү дээ. Нэг энэ болтыг бас нэг юу нэг морины юу бишгээд хилцсэн юм шиг л одоо ингэж дүү ингэж нэг морины юм нэрэд ингэж. Баруу. Тий. Энд нэг төв хөөс юм байна харж байна уу? За харлаа. Юу байна? Их шиг тарцсан үү? Юу л ч юм нэлдэглээ. Нэлдэн юм гээлээ. Пенс тоглоулаа. Пенс тоглоулаа шүү дээ. Тий. Энэ одоо манай хатыг л одоо хоо орхотлон манад байсан. Манай гэж таны бараа таныс одоо бараа ахсан уу? Надаас ах тий. Тэгэхээр 70 хэдэн оныхоо төлөө би чинь 70 он төрсөн гэхээр наа чинь 70 хэдэн оных гэхээр яг би ухаан орсон гэхээр 4-5 настай байхад л
А хотоос авчирж ирсэн. Үгүй хагасун жил болцсон. Тий. Одоо ажиллана очно. Пензунд нь байна. Пензунд ч байж дээ. Тэр ингээд сумын төвийн хүмүүс ирээд бид нар чинь нэг манай гэрт энэ чи кино үзэж байгаа юм шиг тойр сууж сонсдог байлаа шүү дээ. Дөнгөж нэг хотоос ирсэн. Тий. Соёлыг гайхаж шүү дээ. Оо гайхал би. Орой нөгөө ток хязгаартаас нь. За за за. Тэр яг ток хязгаартаас чих үед ирээд нөгөө хөгжөө сонсөн шүү дээ. Кино үзэж байгаа шиг байга сууж байгаа дөрөвч нь унтж байгаа л тэгээ. Энэ ажил тийм. Түүх шүү наачаа. Түүх түүх одоо хааж гнаад энэ намын дараа тойрч бас орондоос. Юу н хоёр холбоо байна. Байхгүй байхгүй мормалаараа л одоо тийм одоо манай албаны тэргүн шүү дээ. Тэгээ энэ Евзэр хээр морины анх эхлээд одоо энэ морин спорт байжтай холбоо морины чансаа тогтоох гэж ийм сорил маяг юм тийм. Том рейтингийг гаргадаг болсон. Тэгээд энэ надыг алдарт авдаг жил 2010 онд миний Евзэр хээр мор Монгол их насны морины хамгийн өндөр чансаатай мороор шалгараад энэ гэргийг тийм энэ гэргийг авч ирсэн. Одоо энэ яг нөгөө дүнжиг гар туулж орж ирж байгаа юм шүү дээ. А тийм хөлсөн мэлсэн байна байна. Танаа юу? Багийнхан гэх үү, галгийнхан гэх үү? За энэ манай залуучуудаа надтай хамт ажилладаг залуучууд одоо хааш явсан цуглаа явж байгаа гэдэг нэг юм дөрвөн залуу байна надтай. За за за. Тэгээ энэ залуучууд бас Учирван дээр бид нар өнгөрсөн жил очиод Нарван чингийн нэг нөгөө синтетэн залсан баа. Нутгийн зөвлөлөөс зохион байгуулж аймагтайгаа нийлээ. Тэгээд орон нутгийн тахилга хийсэн. Тэгээд тахилгын үеэр ахуулсан зог байна. За, дээш 2 дахвар үж ойлголоо. За, тийм дээш 2 дахвар байна. Тий. Би нэг юм ялтах аймагц байна. Би нэг жоохон бүзэттэй байхгүй. Залуу хүн гэдэг одоо турмаарлаа. Тэгээд сая танаа ингээд орцоор бас чи би 4 дахвар ингээд алхав яаж байхгүй. Дотоож юм дахиад ингээд дээш хаа. Би 5 дахвар алхаж байгаа байхгүй. Сайн надгуулж сайн. Тэр бүзэв чи. Гэтэ миний бүзэ арилахгүй л нь шүү дээ. Аа, гэтэ мэдээ та нарын насаач бас бас болж штэ нэг төшөөлсөн дээр би ч одоо дөнгөж 30 үсээ л одоо нэг юм байна штэ. Тийм. Энэ их төгөн 10 чиг би яаж чиг бас морины хүн. Өнөөдөр бид төшөөс мориор л нөхрөлж энэ та хэд манай харуулж ирж байгаа учраас. Энэ Кентаки дерби гэж уралдааны мэдэн дээ. Мэдэн дээ. Тэгээ дэлхийн одоо морины олимпик шахуул юм да. Одоо 136 жил гэж байгаа юм. Гэхдээ 136 дахь уралдааны би очиж үзье. Тэгээд очиж үзээ тэндээс сурсан болж авч ирсэн юм аравч байгаа. Тэр сүүлд нөгөө нэг Макс Ганбатар ахын нэмэр бас нэг Английн бас энэ дерби дээр бас тий. Тий, тэр чинь яг хоо тий. Болж шүү. Английн хөш Америкийн нэг тий. Америкийн бас юу л да нэг уралдаан л да бас нэг төрлийн том уралдаан. Тэнд одоо тийм том уралдаан Монгол хүний хатуу төрүүлдэг ч бас гайхамшигтай. За энэ миний гэртээ ажиллаа хэрэгэлдэг. Эндээ сууж бол бас чимээгүй бас жоох ажлыг дуртайс. Их шүтлэгтэй хүн юм а та. Ажилтай байсан бохны гонгроо тэгээ. Тийм байна уу. Юу та ер нь их юу байна. Тэгээд их шүтж байгаа бурхчиг догш юм. Би тэрийг л ингэ ажиглая яваад байгаа байхгүй. Аль ч ингэ л нэг баян намсраач юм уу те. Цагаан ногоон дээр ихлэв чийдэн штэ. Таны болсон ч ер нь нэг би нэг нэг бол хэлээ. Нэг тийм ярасгаа надад цахиус бол байна да. Үгүй цахиус айгу хатуу шүү. Самаг гэдэг харна намайг шүтлэгтэй гайхаад өөрөө догшин догшингүйг нь ялгаад байгаа болохоор бас их гайхаад байна бас тийм. Тийм бол надад догшин санагддаг үү. Тэгэл одоо дандаа л одоо багш нарын минь өгч одоо энийг тахих хэвээр энэ зохино гэсэн тийм сахиу судал байгаа шүү дээ. Энэ бол морины бурхан, дамжийн ансан бурхан гэдэг нь. Тий. А бас морь өөрх нь бас юу та бурхан. Тийм морь бурхантай шүү дээ бас тийм. Би нэг зүйл сахиу шүү дээ. Нэг их харч болох уу? Мөн би яхаа урт зургаар харчихсан. Одоо таа бол өнөө өрөө бол тэгэл юу л өссөн тэрэ чинь одоо биелүүлэхэд л үүрэгтэй юм шүү дээ би тийм ээ. Энэ тийм эри морины медалууд. Энийг бол жилдээ бас гарга зүүн цол одоо нөгөө тий морины ёслогоо гэж болдог байхгүй юу? За. Өвлийн ёслогоо бол одоо морины өвлийн уяа эхлэх юм нь болно. Цоны ёслогоо бол цоны уяа эхлэх юм нь болно. Тэр үед одоо энэ медалуудаа аваашиж морины та зүүн алтан жолоо гэж байна энэ. За. Ийм төрлийн төмөр их алтан жолоо өгж байгаа. Ийм ходоргоо өгж байгаа юм бас энэ. Ха. Энэ усын наадын төрүүлэхээр өгдөг юм ходорго байна. За би зургатаар үзсэн юм одоо амдэр нь үзэж байна. Тий. За яг энэ миний саарл мөр өвзөр хэрэнтэй хазаарчсан хазаарууд байна. За энэ имэйл түүхтэй имэйл. За. За 37-ныхоо жилиг орж яхад би нөгөө Монгол ир хүн нэг бас нэг сайхан имэйл төхөрдөг. Тэгээд сайхан бүгэн цэсмийн нэг бүр худалдаж авч ундах юм бас ясваад
Өвгдөөс мэдмээр юм биш. Хөгшчүүдээс би бас сонсдолж ясаа учраас яг тэр үед би нэмэлт хийлгэж дээрэс нь саарл мөр төрийн төмөйг саарл ба штэ. Тий. Дүүр саарл. Дүүр саарл мөр хөдөлж явчих. Хөдөлж явах. Одоо бэлгийн дэрсэн тэ. Одоо би бас мөр хайж исэн. Тэгээ манай найз мэн одоо бэлгилээд ингэж ирсэн. Ийм түүхтэй ийм нэмэлт байгаа. Төрийн усын наад төрүүлсэн тал. Энд тэгээ ортомөр нэмэлт их том бас хүнд байх юм тий. Ерэн тэр наадмын үнжиг бас нэг харагдаад байт юм металл бас тий. Тэр энэ тоогоор хайгуу наадмуудын металл ер нь тэгэл нэг юм бийттэй арай л өөр байгааз. Тийм. Зүгээр жижиг наадмууд яг бол наадам наадмас л болно л доо. Сүүлийн үед бас наадам уушрсан металлуудын хэмжээ их томорч байна. Хараг марны дух цохоо агалж гарчих уу. За энэ бас нэг дээд төлөвөрөөний бас нэг амралтын төсөл нэр болж байна. За энэ дээд дохойн одоо ингээм амралтын хэсэг, эрүүлэн амралтын хэсэг. Энд бас телевизор үзээд гэртээ гэрийнхэнтэйгээ байж хат сайхантай. За энэ ханан дээр энэ зургууд байна тий. Өөрийгөө ингээд зураа тавьчихсан юм шиг тий. Энэ юу юм байна? Нэг оюун ухааны музейн төмөөл зөө гэж байдаг шүү дээ. Тий 13 дүүтэй. Тий. Тэр төмөөл зөөгөө зурж өгсөн. Тэр өөрөө зурна. Тий өөрөө зурдаг юм биш үү? Айгүй гой зурдаг тий. Тэгээ тэр хүн болохоор нөгөө оюун ухааныхаа музейг ивент тэтгсэн бас одоо дэмжлэг үзүүлсэн ийм хүмүүсийн ингээ зураад тэгээд өөрийнхөө гар усхийг зураад ингээ өгчдөг. Тэгэж өгсөн аа тэгэхээр. Энэ оны саарл мөрийг төрүүлдэг жил манай хаал ууяа гэж мөрний хаал ууяа байгаа. Тэр галаас ингээ зурулж надыг бас очрооны өмнө ингээ саарл мөртөө зураад ингээж өгсөн энэ зураг. Намрын шаргалцсан өдөр л байна. Энэ 2000 7 онд манай талын хүлэгч халынхан зорж өгсөн гэсэн үг шүү дээ. Тэр их гоё зураг. За тэр аав ээжийн зураг тий. Них гоё тий. Одоо энэ манай яг Зохион аймгийн Эрдэнэ хайрхан сум гэж байна. Яг миний өссөн хонхороо одоо яг энэ бидний харж байгаа энэ өнцгөөс харагдаж байгаа гэсэн үг. Тэгээ би бол энэ л хөөхтөс өнгөрөөсөн. За мэдээл тэр нэр утсаасаа 2 маань ингээл тий. За ингээд дүүр саарламар маань энэ байж чана тий. Энийг төрийн наадмын төрүүлчихэд чиний хилдгээр нөгөө зингэлтгэд үтэн дөрмөөд ингээ сайхан бүлтгэнэл байж ин та. Сайхан. Та интернет тарыг үлцэл төрөн тахиж бот. Би нэр нэг юусны тас нэг мас бай. Энэ одоо хоёр морноос гадна өөрөө танд суртан хүлгүүд байгаа. Энэ хүлгүүдийг унж байгаагаас нэг гол зүйл нь бол одоо уяас танаас гадна маш хүмүүс байна тий. Тий. Хүмүүсүүдээ зүгээр та юу нэг таны нэг л атайлаар яаж юу дэмждэг. Хүмүүс бол ингээ би зүгтэр харахаар ингээ нэг ганц нэг медаль нэг батламж өргөмжлөлч юм эсвэл 9 сарын нэг хичээл хэрэгсэл өгсөйгээл болж дим шүү. Би сайн мэдэхгүй зүгээр та өөрөө зүгээр энэ гал дээр ч юм уу нэг өөрөө моромч нөхдүүдийг яаж зүгээр хойгоо зүгээр уруулдэ. Цалин өгнө. Ер нь бол одоо ингээ морь унах юм бол одоо өнөөдрийн байдлаар манай дээр бор нуурын нэг айл байна. За. Эдэн сайхан хөөхт байна. За хоёр хөөхт нь сард одоо нэг нь одоо 200 сая төгрөг цалин тогтмол авч яадаг. А тэр уралдаан болоо гэсэн ч гэсэн. Тий, уралдаан болоо гэж авч байна. Ингээл хэдэн хүүхд тун дээр ингээл цалингийн тогтмол өгнө. Тэгээд дээрэс нь бол одоо жилийнх нь сургууль дорох одоо форм, хичээлийн хэрэгсэл тийм бүхэл юмэл бэлдэж өгнө. За тэгээд гутлуу бол гутлын авч өгнө тийм ээ. Юу тутан тэгээд энэ авч өгөл ингээл үжиж дэг. Төрүүлж аягдхаар би угааса тэр төрүүлж аягдсан мордынхоо шагналыг ер нь хуваад өгч дэг. Ер нь тэр баг ажилласан баг та. Үнэтэй л байна шүү дээ. Яа тийм. Гэхдээ одоо тэрийг би одоо яг хөө тэрийг л тэрийг адилхан л үрдэж байгаа. Надад алдар цол нэрж чинь. Тий авч байгаа тэр мөнгө нь бол би яг тодорхой тодорхой ногдох ногдох уяач нартаа хүүхдүүдтэй хэд ногдох хэдэн хүн ажилласан байна те. Хуваагаал өөртөө бас тодорхой юм бирээд ээж аваал ингээд өгчдгий. Энэ ихэнх уяач нар бараг тэгдэг баха ер нь. За сайхан байна. Тий. Хүүгийн өрөө. Энэ хүүгийн өрөө манай бах хүүгийн өрөө. Тэг. Бара вентер нэг юм хүл байдаг да тий. Нэг артер нэг нэри яах гээд гэсэнгээл нэг хай нэг тогтол тоглолт чинь тий шал унт чинь тэгэл ийшээ. Агаар хамаагүй тэгэл энэ хөөхтөд. Та арай ингэж байгаа юм биш үү? Би одоо артер эргэлж үссэн хоёр вентерас өөр нь яаж үсгсэн ч одоо эргэлүүлэн жаа гэж бодож байгаа юм уу? Гайгүй юу? Тийм байхгүй байхгүй. Миний хөөхтөд ч одоо өөрсдөө л тэр бас нэг их эргэлдүүлж шүү дээ манай хөөхтүүдийн онцлог. Энэ миний охины өрөө. За. Тий. Энэ охины өрөө гэж байна. А энд дээр ингээд болж байна. Энд дээр хичээл намаа хийн. Том баг хоёр бол ерөнхийдөө энд байдаг хаашаас орж ирдэг. Дунд охин бол ер нь гэж автаа. Дунд охин бол байнга байж чана тий. Гэж автаа тий. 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 Энэ ариун сөрөх нөрөө тий. За за ер нь гээд нэг. За тий. Өрөө болгоо явах дотор нойлтой гэсэн үг шүү дээ тий. Ариун сөрөөтэй. За битэри өрөө энэ байна да. А тэр өрөө айлгаж яаж орж ирлээ те. Үзүүлэхгүй л гээд байгаа бол та.
Тэрийг өнгөтхөөрөө бас дараахоо, дараахоо эзэншгээл юм байгаа зүйтэй гэл. За, энэ дээр бол яг хувцсны нэг орн зай тийм ээ. Тий, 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 тий. За. Эмхтэн үний бас нэг байдаг тийм ээ. Тий, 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 тий. За, ийш. Хоёр маань. Энд ингээд яг хөндлөгийн ор маань байж байна. Тэгээд ингээд энэ талта гэр бүлийн зургууд байж байна. Манайх бас нэг гэр бүл нэг 5-5 жилийн давтамжтай ингээд зурга ахуулаад яваад байдгийг. Гэхдээ одоо сая анх одоо тэр ахуулсан зураг бол тэр байж байна. Солонгос студид ахуулсан зураг байгаа. Дараагийн хандлагад орох Америкийнх тийм ээ. За энэ болохоор хятад энэ жил ахуулсан гэдэг. Монголд ахуул та яг та. Монголд ахуулчих тээ. Монгол ахуулна. Одоо энэ болж байгаа хэрэг тий. Эс тавалаа гэдэгээр. Тэгээ одоо 5 сайхан дугаанаас тий. Яг 16 зураг байна уу? Байгаа да. Байх хэвээр. Тэр одоо үзүүлэн шүү. За. Тий, тэр альбом дотор байх хэвээр тий. Харъя тий. Энэ бас уулгаа. Бичтэй тий, уулгаа. Би шагаач хэл та. За, шагаач шагаач. Тэр энэ бас ингэ тий. Уулгаа өөрөө чи тэр дээр нэг юм чакузи байх юм байна тий. Тэгтээ дотоод зүгнийг өөрчлөв юм тий. Өөрөстэй юу нэг хуушаараа манах чинь дараад 10 жил болчлаа шүү дээ. Энд бас нэг айл амжилсан байхгүй. 10 жил болоход ерөөсөө манах өөрчлөлт хийхгүй. Энэ 10 жил болж байгаа юм уу? Яг 10 жил болж байгаа тийм. Сайхан ороог юм уу? Үгүй, 10 жил болж байгаа шүү дээ. Үгүй. Уу би нэг 2-3 жил болж байгаа гэж бодсоо. 2006 онд орсон байна энд. Анхных нь тийм, анхных нь айлууд. Жүүхөө би нэг бас нэг цоцсон хүмүүстээ бас олон сэдвэр ярилцлах хүсдэг. Тэр дундаа Монгол ирээдүйд уулсан тийм хүмүүс залуучуудаас цааш тийм чиг хандлага өөр нь явахлаа гэд. Яг хөө зүгээр ингээд өөрөө бол ингээд завхан нутгийн нутгийн зөвлөлөө одоо даргатай явж мэдээж тэр нутгийнхаа хүмүүс залуучууд олдотоос олон харах хэмжээ зохион байгуулах. Би сая тантраас ингээд түрүүн маш их хөдөлж явчихт ингээд цаар нэг хүнтэй ярьж хэлээ л дээ. Сонсох нь бас нэг хүүхдүүдийн юм математик, англи хэлний олимпиадтай холбоотой бас нэг тийм мораль гэж зохион байгуулж байгаа гэл тээ. Яг гоо би зөв энэ дээр нэг л юм асуух гэдэг. Юу гэхэлээ ер нь бол яг социализм нь одоо үр дүн ялгаа байгаа л да. Яг өнөөгийн хүүхэд залуучууд яг та бүхний хүссэн тэр хэмжээнд нь хүчит чадчихна. Одоо сурч боловсруулж байна. Амьдрал дээр авч авч чадчихна. Одоогийн хүүхдүүд бидний үеийнхаас бүр харьцсан уу илүү хэмжээнд одоо боловсрох тийм ээ. Юм хийж үтээх ийм төвшөнд байгаа шүү. Залуучуудтай бол яг хэрэгтэй юм зүгээр орчин цагийн хүмүүс хуучны одоо социализмын үеийн хүмүүс хоёрын хооронд байгаа ялгаа байгаа хэдий ч гэсэн эндээс бас социализмын үеийн хүмүүсийн хүмүүжлээс авах юм бол их юм л дээ. Хатглаад одоо аав ээжигээ сонсох тийм ээ. За бас тодорхой хэмжээний бас бие хөдлөмрийг эргэлж чаддаг болох тэгээд хүүхдүүд ерөөсөө тийм бие хөдлөмөр гэж юм байхгүй болчлаа хүүхдүүд хөдлөмөр гэж тийм ээ. Тий, эсрэгээр одоо аль болох орол бие амар одоо амар хэлбэр амьдрах бүтөрөгөө одоо өндөр уурсралтай болох. Тэгээд цаашдаа энэ уурс орныч одоо ямар хүн ажлыг хийж авч явах уу тийм ээ. Бүтөр одоо нэг үе манай бас улс систем шиг хаж утсан одоо тэрийг бодоход бас хайцсангүй өөрчлөгдөд байгаа шүү. Юу гэхээр би одоо залуу хүн тийм ээ. Одоо олон хүмүүс байна. Монголыг бол баг залуучууд уулсах бол нэг боловтхгүй л баг. Одоо тэр хэд Японоос олонтой харьцуулах юм бол. Гэхдээ яг өнөөгийн нийгэмд амьдрал бол та нийгэм эдийн засгийн асуудлаас болоод хүндрэлтэй юм байна. Одоо яг миний үеийн залуучууд бол нэг л юм бодож байна. Нэг муу сан чамаагүй нэг хоёр өрөө байр талчсан. Хүч шин чамаагүй бас нэг машин талчсан. За тэгэхээр нэг ямар чамаагүй нэг ажил төрөл хилчил байвал амьдраж явчихна та гэдтэй. Тийм их хөл сэтгүүтэл байл та. Ягаад бол одоо тийм зэм бол болооч тэр уус төрч бас нэг жоохон нэг тийм бас нэг ороо бусгаа те тухай сонголт болох жоот бол бото ч юм уу. Тэгээ ер нь л нэг тийм яг би энэ уус бол бууж утчихаа зөндөл юм би. А гэтээ бас залуучууд манаас ер нь хүмшиг амьдрахад ингээд нэг банкны лизинг ч юм уу те өнөө маргааши хоол ч юм уу. За магадгүй хүүхэд юм их тийм бол хүүхдээ бас цааш та яаж бас нэг өлсөхгүй бай гэдэг ч юм уу те. Дүн бүмэн асуудлууд байл байна л та. Өөр яг та ингээд яг залууны амьдралыг тойроо бүрч болоод адирсан. Нэг дунд ч гэсэн амьдрал бол тийм амаргүй л байсан. Тацаа одоо их нэг тоо бас 0-с гэсэн гэж ойлгоод байгаа шүү дээ. За тийм ер нь яг зүгээр залуучуудаа сургуулийн хүүдээс бас өөрийнхөө залуу насыг бас амир хэлбэртэй өнгөснийг бас хуваалцах зүйтэй байна. За би анх одоо 88 онд
Захаа аймгийн Элдэн Учрын Хэрэгжилт 10 жилийн дунд сургуулийг төгсөөд. За тэгээд 1992 онд багшийн сургууль төгссөн Улаанбаатар хотод. За энд байхдаа энэ одоо ирээдүйн хань ажилтэйгээ танилцсан. За тэндээс одоо 92 оноос хойш төгсөөл одоо өөрөө би бол бизнес салбарт орсон байна. За 92 оны үе одоогийнхтой харьцуулах юм бол энэс хүнд байсан. Одоо эдийн засгийн хямрал гэж нэ одоо жинхэнэ хямрал бол тэр үед байсан байхгүй. Хоёр нийгмээс одоо нэг нийгэмд гэж шилжиж байгаа. Нэг нийгмээс социализмээс одоо энэ харсан нийгэмд үс шилжиж байгаа. Энэ цаг үед яг би одоо тэр сургууль төгсөлт таарсан. За ер нь мэдээ үеийн тэр үеийн одоо маш олон сайхан хүүхдүүд сургуулаа төгсөөгөө одоо хаяад ингээд явж байсан би бол маш харамсдаг. Одоо ч хэрнээ тэр сургуулаа төгсч чадаагүй дэ харамсдаг. Манай найз олон бий л дээ. Амьдрал нь ч бас тэтгэм хэмжээгээр яг сайхан явах хэвээр хүүхдүүд явж чадахгүй байгаа нь бас л нийгмийн одоо маш их тийм юмд төрчихсөн байхгүй шууд. Тэгэхээр ихэнх хэрэг ганцхан амин гарчлаа. За миний хувьд бол одоо бизнесийг яг оюутан байх цагаас эхлүүлээд одоо хажууг нь хоёул ингээд давхар хийгээв явжсэн. За хичээлдээ явдаг өглөө. За өдөр сошиалууд одоо тодорхой хэмжээгээр оюутан хүн гутлууцс одоо авч зах дээр зарах тийм ээ. Хагас утны санаар урагшаагаа яваад тодорхой хэмжээний бараа аваад ирэх тэрнийг хагас утны ингээд гаргаад зарчтай. Тэгээ бус үед нэчэлтэй яваад байдаг. Иймэрхүү маягаар ингээд хоёутан байхдаа бас тэр ороо бусгаа бизнесийн цаг үеийг одоо дөнгөж эхэлж явах үед нь бас алгаж чадсан да. Өнөөдрийн амжилтыг их үсэрвэ. Тэгээ ер нь залуу хүн бол заавал их юм бодож одоо байранд амьдрах тийм ээ. Байртай болно одоо яаж хийж байгаа байртай бол гэж өөрөө чи хэлж байгаа. Тэрнлүү нэг их зүтгэх тах нь гол нь шил дээ. Ер нь залуу хүнд хугацаа бий. Аливаа өндөрлөг төрөх юм тулд яаж хөдлөөд бол хэрэггүй юм аа. Тэрний оронд одоо өөрийгөө одоо юу хийж чаддаг тэр чаддаг сайн зүйлэрээ зүтгэхэд хөдөлмөрлж явах тал хөдөлмөрийн ар дээр үр шиг байдаг юм шүү дээ. Түрээс одоо мөнгө удаад одоо тодорхой хэмжээнд хэдэн төрөктэй болно энэ ажлыг хэдэн төргөөр хийнэ одоо ерөөсөөл хэдэн төрөктэй болчвол болох гээд байна гэж бодож ирэв. Зөвхөн одоо нэг тууштай нэг юм байрж яваад хөдөлмөрлөд байхад тэрний ар дээр бол угаасаа тэр мөнгөч тагж яадаг амжилт чин тагж яадаг өөрөө ч хөгжиж яадаг тийм ээ. Ийм болохоор энэ бол хүнд цаг үе биш ээ. Зүлхэндэр гэрээ барайл нэг зүгээр нэг амьдрал гамсан гэлээр хүмүүс хэлдэгтэй. Одоо би юу ч хэлэх гэдэг юм бол зүгээр л яг хүн уурах чаддаг юм хийвэл яг нь болтуул. Одоо чи та бизнес хийжэл бизнесийг л ямар гэдэг. Гэтэл ингээд яг нэг төрөөс ч юм аль нэг одоо зүйлээс ингээд нэг дарамжгалт ингээд ирмээр гэдэгтэй. Гэтэл чи та одоо ингээд хооч залуу хооч үүтэй ингээд өөртөө их ихтэй те өөрөө хоч болцоо найдад ингээд чаддаг юм аа хийгээч хэлдэг. Гэтэл ингээд яг бидний одоо тооцоолоог өөр улс төрөөс ч юм уу зүйлүүд өөр нийгмээс одоо ингээд яж байгаа юм чөдрүүлсэн те саа дотор болсон гэдэг байдаг. Та бол бизнесийн түвшинд сайн мэдж байгаа. Сайн залуучуудыг бизнес хийхээр одоо тийм чөдрүүлсэн үз гаргасан юмнууд бас байдаг л байна. Бизнес салбарыг бол үнэхээр одоо өнөөдрийн энэ нийгэм төр засгийн одоо энэ бүтэц бол чөдрөж хаасан чөдрөж хаанахээсээ илүү зэрэгцэх бизнес хийх юм гажууд л явчихсан. Төр бизнес. Тий, төр одоо уул нь бол бүх юмаа хувьчлаад ингээд одоо бизнесийг бол хувийн хөвчлөлт нь өгөө гэж яриад байгаа хэрнэ. А ясрын дээр бол одоо зэрэгцээд бизнес хийгээд төрийнх нь бизнес илүү яваад а тэр тендерийн трийг бол одоо бас танил тохой наан цан талаа татаж одоо тийм ээ. Явдаг тийм бас байдаг шүү. Тэрийг бол сайн бас мэдэхгүй юм байна. Тэгэхээр залуу хүмүүсийг би бас түрүүнийхээ үеийг л үргэлжлүүлэх гэдэг юм л да. Зүгээр нэг зүлгэн дээр гэрээ бариад суухсан гэж залхуурдаг нас биш ээ. Би нэг зүгээр л амьдрмаар байна. Зүлгэн дээр гэрээ бариад 50 баймраа гэдэг ийм нас биш. Одоо хийж бүтээх одоо эд оргилуу нас. Туршлага хуримтлуулах одоо ийм цаг үе шүү дээ. Одоогийн залуучуудыг ажиглаад байхад ерөөсөө маш хялбархан амьдарчихсан ийм бол давмгаа яваад. За тэглгүүгээр өөрийн одоо юу чадчих байгаагаараа зүтгээд амьдрах хэрэгтэй гэж би бол олон тохиолдолд байна шүү дээ. Заавал одоо уран баригууч гэсэн айлын одоо өрөө хөслөд тийм ээ. Аав ээжийнхээ карман зааж өрөөнд чсэн амьдраад ингээд явахгүй өнөөдөр шууд өрөө тусгаарлал одоо бэлэн зэлэн юмтай гарна. Тэгж гарсандаа одоо гарсныгаа хараад л одоо биенээд адилхан хэмжээнд байх хэрэгтэй гэж ингээд твдэл ажиллаж байхгүй амьдраж байхгүй хөлгөрөө болохгүй ингээд дээр дор гიშгэж явж байгаа оронд тууштай ирээдүйд зориод ингээд яваад. Тэгээ ингээд явж байтал энэ дээр нэг ажлын өршим тийм ээ. Хүн сайн ажиллаж байгаа юм чи одоо хамт олон байгууллага хөвүүлэн шагнана.
Дээрээс нь одоо тэр том зүтгэлийг бол бас нэг харж яадаг юм байдаг шүү дээ. Хөдөлмөрийг харж яадаг. Энэ бол бас л нөгөө шашинлаг тал руугаа хэлэх гээд байгаа шүү дээ. Нүтгэж байгаа хүнийг бол бурхан юм яаш шүү гэж. За ингээд нэвтрүүлэг маань үргэлжлүүлж үргэлжсээр нэг бол дахын хэрэгээ амралгын хэсэг хажууд ирсэн байна. Тэгээд тэрээс ярах цаг гарахгүй. А ихч манаас ингээд битүүнийх одоо орой сарсны байрга тавыг бол басч яана. Тэгээд ер нь хэдэн тав удаа байгаа юм бэ? Чи одоо манайх энэ гол идээ, тэгээд бутныхаа идээ, бас морины идээ, шүү маргааш нөгөө зүгийн идээ гэж нэг гэсэн дээ. Дөрөв идээ засч байна. Аа, бүгд одоо өөрөө гэсэн. Бүгд өөрөө үүрэгтэй. А зүгийн идээндээ одоо дөрөв сангаад л хэд өрөх идээ учраас одоо энэ гэрт өнөөдөр бэлтэж битүүндээ шиний нэгэндээ бэлдсэн бүхэл одоо чихэр жимс хамгийнхаа цаах юм одоо бүгдийн тарна. Бид бас морины идээ гэж одоо анхудаа сонсч байна л да. Бас яг сайн мэдгүй учраас энэ дэг одоо яг энэ битүүний өрөөс ингэж хийгээд жил ингэ байлгүй. Тэгин амбахны идэ энэ морины идэ хоёроо бол яг ингээд битүүний хоороо сайхан муудахгүй бүтэн жил хадгалах тийм хадгалж болохоор тийм зүйлүүдээрээ засдаг юм аа. Тэгээд амбахлагч би таныг буруу ойлгох бол хотын хүүхэд гэж байгаа. Тэг яаж яваад энэ завхны залуутай амьдралаа холч чаа. Бид хоёр чинь багшийн сургуульд хоёулаа хамт сурч ирсэн оюутан. Тэгэл хоёул 96 он цусан да. За 20 жилийн өмнөх нэг бол тийч гон төрслээ гэдэг. Ямар ч залуу байсан. Тата санаж байгаа гэлтгэв тий. Ер нь бол угаасаа бие даасан зоригтой тийм ээ. Одоо оюутан багтаал эн чинь 8 хийдэг. Бас нилээ. Хөдөлгөөнтэй. Хөдөлгөөнтэй тийм л залуу байсан да. Багшийн сургуулаа би хоёрыг холбсон доо миний төгсөн сургууль би төгсөн сургуультай сургуулаараа маш их бахархдаг. Энэ Монгол улсын хамгийн алдартай мундаг гэсэн хүмүүс багшийн сургуулийг төгсөн байдаг шүү дээ. Хэзээс ингэж нэг морь энэ төр гэд явдаг болсон юм. Хожуу юу эсвэл угаасаа л ингэж хоёр танилцсад би нэг морь энэ төр сонирхтгал ярьж ирсэн юм. Ер нь бол хөдөөш өөр морьд их сонирхталтай ярина ярьдаг байсан. Тэгээд нэг ах нь одоо сая тод мундаг гэж болсон та шүү дээ. Тийм цуг. Ака морь уйна. Тэгээд агаадаар бид нэр очдог. Дөнгөж сууснаа дараахан гэрээ нь очиж мор малын сонирхон. Тэгээд ер нь өөр хотод юм чинь. Дуртай хобби, дуртай юм болохоор өөр чинь яах вэ? Үүрмэл юм хараад байна. Одоо чинь ингээд нэг бүх хүнийг эргэж ингээд нэг одоо цэнгэлдэгт ч юм уу те барилжаа газар нь ингээд нэг зодог шуудаг ингээд те мушгаал ингээд суучдаг. Одоо ингээд яг нэг уяач хүний гэргийг л өгдөг. Юуг нь мушгаж суудаг юм бол бас нэг тийм үүрмэл юм байгаал та. Тийм уяач хүний эхнэр гэдэг чинь бас их үүрэг хариуцлага хүлээж байгаа шүү дээ. Ягаад гэхэлэр энэ морь уйдаг ус уч гэр бүлэрээ тэнд наадам болохоор бид нар чинь бүгдөө гэрээ бариад тэгээд ах то найз нөхөд бүхэл хүмүүсийг дайлж цайлдаг тийм ээ. Тэгэхээр тэрний ард хэм байх хэвээр эхнэр нь л байх хэвээр. Тэгэл бүх ажлыг амжуулна. Тэгээд наадам гээд явхаар чинь бид нэр гэр бүлэрээ явна. Тэгээд тэр чинь нэг юм даа энэ хүний хобби бидний одоо амрал шээ. За ингээд аял маань үргэлжилсээр их бол дахихаа хоёр хүүхдтэй ингээд танилцж байгаа маа. За тэгээд миний баруун гартаа дун тохон сондор сууж ин тийм ээ. За зүүн талд бол цапаггүй тулгаа маа сууж байна. Тэгээд энэ ярта бас яри гисэн боловч тавхтай байгаа зассаар бүх маач одоо үргэлжилсээр зав зэр нь гарсангу. За сондор хаан сурууд байна. Арс 3 дугаар сагаал сардан. 2 дугаар анги. 10 дугаар анги. Тийм одоо тэ дахиад 2 жил болох юм уу? Баалаа шүү дээ. Гэхдээ нэг хүүхдүүч ингээл нэг 8 9 настай оронготой нэг биний тим мэрэгжилтэй болно даа. Сургууль энэ төрний тооч гэдэг чамд юм бэ нү? Яг тоочно гэсэн бид мэгжлэл байхгүй. Гэтэ им ч юм уу хуйлж маягийн мэгжлэл амар сонирхолтой санагддаг л да. Чамд айгүй имч зөхөх аа. Магадгүй. Тэгвэл та өдөр чинь нөө багасаа нэг юу орс хэлээр л явчихдаг бах тий. Тийм бүр бэлтгэл ангиас 6 настайгаас эхлээд орс хэлээр явчихдаг. Тэгэхээр тэгээ орс монголоо давангуулаад хоёр хэлээ үзээ. Орсд очиж исэн юм уу? Орсд очисан.
2014 онд сургуулиараа Эхтэнбург хот руу очсон. Тэгээд сая 2015 оны 6 сард ээжтэйгээ тэнд нэг сар Москвад байсан. Би ч юм нэг мэлэх хөөжсөн ингээд нөгөө нэг эмч юм уу хуульч болоо жирсэн штэ. Тэг юм бол чи нэг шүүх эмнэлэг юмч болох юм бол хоёулын нь эзэмш юм шүү. Гэт л тэгэл байх л та. За тэг дүүдэ амжилт хүсье те. Сургуулаа төгсөөд их гоё амжилттай карьертай тэмэрэгч сонгоё шүү. За баярлалаа. За тэ манай ярилцлага маань үргэлжлэх хурсаар тулгаа дүү дээр ирнэ. За тэ тулгаа амралтаар ирсэн юм уу? Тий, сан сарын амралтаар ирж байгаа. А тэр чинь нөгөө юу ч Шанхай гэдэг чинь яг нөө адилхан нөө биччихэл гарч бас нэг сургуулийн амралт энэ гэдээ бас нэг мэлээ удаан амрдаг. Тий, 3-7 өдөр амрд. Шанхай яа гэдэг зүгээр дунд сургууль юм уу? Дунд сургууль. Олон шин дунд сургууль. Би тэсээ гисч орсон чинь нэг тийм сэн англи энэ гэдээ заахгүй. Тэгвэл чам тэндээ бас нэг бүх хичээлэн тийм их хэлээр орд юм шиг ойлгосон шүү. Бүх хичээл англиар ордог гэхдээ юу ихтар ордог хичээл ус байгаа. Тэр нь яаж аргалах вэ? Юу тэр юу хитэд хэлийн хичээл дээр юу хиттэйг англиар ордог юм. Аа тэгэхээр хүмүүс юу сурч болмоор л юм биш үү те. Хэдүгээр англи вэ? 7-р анги. Одоос нь дахиад 4-5 жил үү? Тий. 5 жил. 5 жил те. Төгсөж байгаа нааш хэрэг гэдэг нь цааш бүр явлаа юу? Цааш явах та. Араа нөгөө Америкч юм уу Европ руу те? Тий. Чи яг чиглэлээ юу гэж харж байгаа? Яа сурна гэдэг аа? Юу англи уу гэж бодож байна та. Одоо мэрэгжлийн хувьд? Мэрэгжлийн хувьд уу? Мэрэгжлийн бодоогүй л байгаа да. Би одоох нь тэр мэрэгжил авирал тоодгүй. Аа. Эхлээд урд хот юм хичээлэл сайн сурч байвал те. Дараа нь очих нь олдох байлгүй те. Тийх бах та. Чи дэс яасан нөгөө нэг аавч дагаал хоног ороод ч тойр гайхсан уу? Гайхсан. Тий. Дугуун өгнөдөр ахна ингээд битүүнэр гэртээ орох хэрэгтэй байхгүй. Тэгээ яалчгүй ингээд бас танаг тоны гэдэг аавч манлаа ойцол авсан гэхээр бас ингээд нэг гой холбогдуулаад ирцэн байхгүй. Тий. Би юусэн чи баяртай байна уу? Баяртай. Тий. За одоо ямар ч сан тулгаад үтэ болон сондор дүүдээ хоёуланд нь амжилт хүсье тийм ээ. Ахаа тэгээ дараа жилийн үед бас цагаан сар ирж магадгүй шүү тий. Намаа таньдгаа байж ба тий. Илтгэлтэй байгаар ахна жоохон хөшөрсөн байж магадгүй тий. За одоо ахна одоо явж унтахгүй бол тийм ээ. Цаг орой болсон байна. Тэгээ сайхан амраараа тэгээд маргааш өглөө аав нас нэг намаа нэг сонирхолтой газар руу таатай зүг дагуулж байна гэсэн байхгүй. Гэхдээ ямар газар хэлэхгүй л байна. Тэгээ ямар зөвлөө явах юм бэ тий. Тэгээ сайхан амрцгаарай. За. За. Сайхан амраа баярлаа. Ингээд өнөөдөр бидний хувьд одоо маш их үр мэд сайхан өдөр байлаа. Манай гэр бүлийн хувьд, манай ах дүүрийн хувьд, миний найз нөхдийн хувьд өнөөдрийг уртхай харахгүй сайхан өдөр байлаа. Энэ халуун хөшүүд өнөө жилийн одоо сүүлэн дээр бид Монгол улсын ерөнхийлөгчөөс, Монгол улсын ерөнхийлөгчийн зарилгаар Монгол улсын манлаа уяач гэдэг юм эрхэм цолыг хүртээд энэ цолыг хүртэхдээ зэрэгцсэн одоо бас манай гэр бүлд гинтийн одоо нэг зочин гэж морилж бас одоо бидэн дээр баяр нэмлээ. Танаа нэвтрүүлгийг бол Монгол төвөн үзэх туртай, манай гэр бүлч үзэх туртай. Тэгэхээр ингээд өнөөдөр бидэнтэй бас битүүрээд ингээд Монгол сайхан ёсороо бидэнтэй ингээд нэг орой өнгөрөөж өнөөшн гэж одоо өөрсдийнхөө одоо хүн болгон энэ цагаан сараар гэртээ шинэлж гэр орондоо байж ингэж одоо өнгөрүүл хийх хичээдэг байхад танаа нэвтрүүлгийн хамт олон өөрсдийнхөө ажил дүнч байна гэдэг бол энэ олон төмний төлөө гаргаж байгаа сэтгэл энэ олон төмөнд одоо цагийн уусан сайхан нэвтрүүлэг хийгээд өгч хэлсэн гэсэн энэ том сэтгэлийг одоо өөрлөж манайх руу зорж ирсэнд танаа нэвтрүүлгийн хамт олонд баярлаа. Ингээ танаа нэвтрүүлгийн хамт олонд одоо юуны өмнө энэ гарч байгаа бичэн жилдээ ажил үйлсэн өдрөг одоо хүсч сансан болгоно бийсэн ийм сайхан жил байж олон олон үнтэй айл нэвтрүүлгийг одоо шинээр ард түмэндээ гаргаж ард түмний одоо бурхан амьдрал иргэлд одоо ширийн уяач миний өнөөдрийн нэгэн амьдралыг бас ингэж харуулж байгаад баярлаа. Ингээд
аз жаргал сайн сайхан бүхнийг хүсэж байна. За ингээд өнөөдөр бас гэр бүлтэйгээ би одоо суламжил болгож ингэж гэр бүлээрээ битүүнээ одоо тэмдэглээд за найзын таа ингэж одоо удахгүй бас очиж бас битүүрнэ. Тэгээд та хэрвээ одоо бас энд манад тухлан суугаад телевиз үзээд ингээд амраад байж байна. Тэр хооронд бид бас нэг сайхан гарч битүүлгээ хийчихэ тэрнэ. Тэгээд гарч байгаа бичэн жил маань бидэнд ээлээ өгсөн, ирч хүч хайрлсан ийм сайхан жил байхын үлзийтэй хүлээг өгөөд өнөөдрийн битүүлгийг эхэлж байна гэд. За. За. Тэр үрэл тусаа болтугай. За ингээд бидэн та хамтдаа үзтэй хүндээ баярлалаа. Энэ удаагийн дугаар маань нэгэн эрх мэнд ийхүү үргэлжлэж дурж аахад бэлэн болоод байгаа юм аа. За тэгээд улбан хүн битүүний өглөө 103 аймагаар томилттой явж хагаад тэгээд Монгол зэрэглэгчийн зарлагаар сар шинийн мөнгө одоо төрийн одон медал цол хэрэгээр шагнадж байгаа одоо хүмүүстэй уулзах гэж очиод за тэгээд Заху аймгийн Эрдэнэ хайрхан сумын Харьяат Монгол улсын манлаа уяач Бат очрын их бол гэдэг энэ хүнтэй бол танилцлаа. Тэгээд миний хувьд бол яг уяач хүний одоо хонж байгаа хоёр дахь дугаар юм байна. За би ч одоо анх алдарт байж одоо тод манлаа уяач даваа хууг нь одоо хонж байсан. Тэр ч одоо 2 жилийн өмнө. Тэгвэл яг л одоо 2 жил яхад байгаа бас л одоо сайхан хурдан шанц түлхэлтэй одоо холбоотой хүнтэй болгонсон тул төлөө одоо баяртай байна. За тэгээд манай зочны хувьд гэх юм бол эдгээр одоо бизнес эрхэлдэгч гэсэн үнэх хажуураас хатуу малын сонирхолтой урдан мөрөө үедээс цонгож хилэг ардаа өргөсөн. Тэгээд түр үзтэй хүмүүс битүүр ялж байгаа хооронд бол харсан баг тийм ээ. За өөрийнх нь одоо нэрийг уцуулсан. Гэт хэдэн цайх одоо урдан одоо ажнаа бол одоо байдаг. За тэдний гэж хэсэ одоо сайхан арчилсан одоо улстай торгон жолоог нь өргүүлсэн юм сайх одоо намтар төгтөө хүн байна. Энэ сайх одоо битүүний бэлэг цайхан өдөр өөрөө одоо бас ахтайгаа самтараа нэг одоо уяач одоо цолох одоо зэрэг дээр одоо ахус нь бол мөн л одоо бэлэг дэмрэлттэй болов гэж би ойлголоо. За тэгэд гэр бүлийн хүмүүс ч сайхан танилцаад энэ одоо ирээд бид бол энэ хүү хэтрүүлэх бол үргэлжлүүлж байна. Надад бол сайхан байна. Яг хүн бол хөдөлмөрлөж хичээж чадах юм бол сайн сайхан амьдарч чаддаг бол энэ хүнээс энэ хүү одоо аж байдлын чинь бол тод томром бол харуулсан болов гэж бодож байна. Тэгээд маргааш бол одоо шинэ нэгний өглөө болно. Тэгээд цочмаас намайг өөрөө одоос адууны 40-нд тасаа аваачнаа. Сонирхолтой одоо зөвлөгийг бол үзүүлнэ гэж бол амласан байгаа юм. За түүнийг эргэж гисэн бас тэнгэр ангаатай айтаа ботаныгоо татэж ивэл өргөн. За шинэ нэгний өглөө монголчууд мөрөө гаргаад тийм ээ. Настан бурлуудтайгаа зоолгодог. За мөн одоо өөрөө төр төрсөн одоо газар очдог нь бол Монголын одоо сайхан уламжлал юм болов уу гэж би одоо ойлгож байгаа юм шүү. Тэгээд ямар ч гэсэн энэ хүртэл бидэнтэй хамт байсан үзэгч та бүхэндээ маш их баярлалаа. Маргааш өглөөний ургах нар нараа хамтдаа бүгдээрээ арай өөр газараас одоо тосон мэдчлээ. За ирж байгаа энэ хүү гал бичэн жилдээ Монгол төмөнд бүгдээрээ амин гол нь ирүүлэх аз жаргалтай, ажилтай орлоготой, мэдлэг боловсралтай зөвхөн одоо өрш хэрэггүй санаа зовх зөвлөгөө сайн сайх одоо энэ хүү он заруудыг одоо ухтаасааж хүсэж байгаа шүү. Тэгээд төсөлд нь маргаашийг одоо бид бүхнийг шинэ урам зориг, шинэ итгэл найдвар, шинэ хүсэл мөрөөл одоо ухтан аваасааж хүсэж байна. За Монголын одоо дорны хаан тоолдор бол одоо шиний нэгнийхээ хамгийн одоо тийм ээ. Оны эхний өдрийн хүү бид хүн их болтойхан гэрээс ингээд гараад одоо л хайш авч гүйлээ. Айл одоо энэ хүү орох үлзий төрөл орно.
За тэгээд их бол амгалагч бид гурав бас юун талаас уяач хүнэд бас эрсч хонж байгаа билээ. Адууны төчөөнд одоо очиод бас нэг Монгол ёслолын дагуу тийм ээ. Шинийн нэг бас нарыг хараад бас нэг Монгол зарим бас ёслолоо хийн дээ. За тий одоо хэдүүлээ айдсын даван дээр ирж байна. Айдсын даваа гэдэг нь алдарт нэг үст дээр үед наатан болдог гэсэн үг шүү дээ. Айдс яваа энэ авторч. Гөрөөдөд үлчи тарорно. Тэгээд тэнд очиж бид нар жил болгоно нөгөө манай адууны хашаа өдр байгаа. Зүчи. Тэнд бас татаа газар бас нэгдээ удаа хангалт хийдрөөд тэндээ бас нуур бордч нүүр зүгээр гаргаад Монгол юм байна. Тэгээд дараа нь золболтонд байх явна доо. За ер нь бол яг их болдох гэдэг одоо айл яг сар шинэ одоо тийм ээ. Чиний нэг нь өглөө одоо хийдэг зам үл мэн яг харах гээд байна. Саяны одоо ирж найц тагаа нэг тавиад тийм ээ. Одоо овоог нэг тороод одоо ингээд адууны хач чөрөнгөө явж байгаа. Тэнд бас хүмүүс байгаа тийм ээ. Оо яг манай адууд шигих байж байгаа. Тэгээд тэнд татдуу бол тэ очил голон дэр задгаа хашаагаар шилж байгаа юм л да. Одоо байранд байдаг бид нар чинь нөгөө сүү цагаан хэдэгэ гадл хэдэгэ өрөх төр эдээ одоо өрөх шүрөх газар байдаггүй. Тэ ямар голом цэцэлтэй тань биш тийм ээ. Ингээд өөрсдөө гэсэн газар бас хашаан дээр очиод өрөхдөг. Заад бол хойлоо ингээд орё тийм ээ. Ингээд нэг бол дохтоор сар шинийхээ бэлэгцсэн шиний нэг нь өглөө үлдэт ороод ирээд урах нар нэг хараад тийм ээ. Багтаа сая амгаачтай цог хөлийг тавтар надад ийж өгсөн гэр ангаад орлоо тийм ээ. Мөрөөч гаргалаа шүү дээ. За тий сайхан байна одоо бас энэ бичэн жилийн эхний өдөр бас түнүүртэйгээ хамт энд морин дээр ирлээ. Өглөө бас Монгол хүний одоо ёс шаншлын дагуу хангалт хийдэд одоо хоргож тэгээд одоо мөрөө унж мөрөө гаргадаг энэ уламжлаараа бас шиний хаглаа гэдэг тэ золглоо. За одоо энэ хэдэн бас уян дээр ирчихэж байгаа юм. Одоо миний нөгөө төрийн наадмын төмөйг дүүгүүр сан төрийн наадмын төм төрөө магнаа 2007 оны төрөө усны наадмын их насны төрөө одоо 19 настай юм сайхан өдрөөндөө авах юм. Тэгээд сайхан дүлгөөх нэ. Өө дүлгөөх ер нь сайхан жижигхэн үйтэй сайхан дуршилтай. Хатуутаагаар л төжээлэнд оруулчаал ингээд сунд нь хуяа дутаагаар гэж хэл. За энэ дараа нь энэ хэрэгцээд байгаа энэ хол бол за дорндын одоо өнгөрсөн жилийн дорндын зүүн бүсийн хурд гэж болсон тийм ээ. Тэрний ам үзүү. Оо. Одоо тэгэд над дээр ирчээд байгаа. Тэг өнгөрсөн жил би авсан. Одоо ингээд оруулах гээд бас дахлын нэгээд өгдөө байж чадгүй байна. За тийм. Дараагийн одоо энэ хэд асар бол миний өөрийн унгаа хат байгаа. Аа. Магна халтар гэж одоо 86-ны магна халтар гэж их хурдын төрөө газар байгаа. Тэрний төл. Энэ өөрөө бас их хурдд бас төрөөчийн их хурдд бас сайн уралдсан. За ер нь бол 100-ны 70% газрын 70% бол өнгөнд өнгөж уралдсан юм байна. Аа тэгээ 12 болсон. Аа том жижиг наадууд бас 2-3 наадууд төрүүлсэн юм. Газар байж байгаа. За энэ шаргамар та манай ах юм өрөөга. Болдын шарга гэж одоо Завхан аймагт сүүлийн одоо
жилд бол энэ тогшоо төрүүлж байгаа юм шар мөр байгаа. Энэ жил одоо над дээр тийчихэж байгаа хавар тэгээд Захуу аймаг юм уу? Захуу аймгийн аймгийн наадмын төрөө. За тэгээд олон сумын ойн төрөө болсон одоо 7 удаа төрүүлсэн юм шар мөр байгаа тий. Аймагт бол 7-5 наадам төрүүлсэн юм шар мөр байж байгаа. Сарыг юм их багш та. За. Тэгээд тэр чүчээр байна. Олчий тэгээд шилээ. Чүчэн дотор орж ирчихэл. Бид одоо цэвэр цусны араа базрууд байгаа. 2005 онд юу Скорнелтаас тэгээд 5 араа базрах. 2 ангил азрах гэж хэлсэн байгаа. За бидрээс одоо 2 нь үлдсэн тий. Яачд ингэдэг энэ одоо энэ араа базар гадуу тэгээд сүүл бас аймаглас гэдэг ч юм уу одоо горн алтаа гэж нойрхон газраас л авчих тийм. Юу нэг тийм атуугаа юм төрүүлжүүлээд байгаа юм ямар ч үгүй. За ер нь дээд одоо хордны одоотой уулыг бол нөгөө энэ гадаад хэлээ задуутаа бас жоохон нийлүүл сусэл сэлбэж энэ хордны чиглэлийн бас нэг юм угшил юм болгож байгаа юм л та. Сүүлийн үед одоо шинэ Монгол одоо гэж манайха ярьд тус тийм. Шинэ Монгол одоо шат эдний бас гарч байгаа шүү дээ. Энэ одоо сүүлийн нэг 2-3 жилийн наадмын эхний тав бол юм заавал цосолцсон одоо байгаа тоо шүү дээ. Маш тоош одоо бас тийм л байгаа. Тэгэхээр ер нь цус сэлбэж ингэж одооны өгшин сайжруулдаг бол бас том селекц хийж байгаа бас их л одоо том бодлоготой тийм шинжлэх ухааны байдлаар одооны уралдаан хандж байгаа байл л да. Тийм. За энэ Баяа хонгорт болсон намын гигэний ойд таваар тавьсан одоо миний юм хонгор мор их мөр байгаа. Энэний эцэг нь болохоор маскарад гээд араб ату. Их нь бол одоо бас Скватер аймгийн сайхан хонгор гоовь те. За дараад яах вэ? Шинэ Монгол одоо бас Монгол ээжтэй араб эцэгтэй гэсэн үг. Энний төрсөн дүү байна. Оо цай цай цай. Нэг ихтэй хоёр. За энэ Монгол дээрээ гарсан нөхөний байна. Монгол дээрээ гарсан хоёр араб ихтэй араб эцэгтэй гэсэн үг. Энэ бол уралдахгүй юм гэдэг өөржлөө юм яг одоо байж идэг. Хавар нэг гэдэг өгчдөг юм шиг лэр. За энэ болохоор Сойлоос орж ирсэн бас одоо Оросоос орж ирсэн энэ Араб утгын нэгтэй. Дорж салгаас ганц энэ үтж чадвал. За ингээд ямар ч үсэн их бол ах минь энэ одоо хүсэлтэйг бас хүлээж аваад тийм ээ гэртээ хонолсон. Тэрч байтугай бүр өөрөө одоо адуун дээр очиж тийм ээ энэ сайхан сар шиний одоо бэлгэцсэн өдөр намайг энэ хямартаа золбоо золсон маш их баярлж шүү. Та нар ч гэсэн сайн л да одоо намайг сонгоод ингээд манад ирж хоноод дээрэс нь одоо өглөө бас энэ хол энэ хүүтэнд бас дээрэс нь цагаан сарын өглөө яарлаггүй ингээд одоо манай адуун дээр ирээд баттан цухамт бүрээ гаргаад ингээд нэтрүүлгэнд болж байгаа бас баярлж байна. Ингээд өнөөдөр бас таа хүмүүс сар шинтэй сайхан шиллээрээ. За энэ бичэн жил бас монголчуудын хувьд ээл ээл өгсөн сайхан жил байхыг хүсээрээд ингээд нэтрүүлгэнд болхоо. За таа хүмүүс дээр сайн баярлалаа гэх юм. Сайн яваад сайхан шиллээрээ. За сайн суу. Баярлалаа. За.